үргийг зарцуулаад байгаа юм байна. Харин гадаадаас ирэх монголчуудын бүртгэл дуусахаар тусгай онгоц нисгэж авчрах тэднийг тусгаарлах байруудыг нэмж гаргаад байгааг улсын онцгой комиссаас мэдгдлээ. За хэрвээ явсан маршрут болон биеийн байдлаа худал мэдээлэх юм бол эрүүгийн болон зөрчлийн хуулиар хорих хүртэл ял шийтгэлтэй гэдгийг сануулж байгаа юм. За энэ асуудлын хүрээнд улсын онцгой комиссийн гишүүн батлан хамгаалахын сайдаас мэдээлэл авч тодруллаа. Орой цэрийн дэглэмийн хугацаанд одоо засгийн газраас нөөцсөн газ тодорхой зардалуд гаргаж байгаа гэж ойлгож байгаа тийм үү? Гэхдээ одоо ингээд гаднаас ирсэн хүмүүсийг шууд одоо голонтоос ирсэн хүмүүсийг тусгаарлаж байгаа боловч тэр хүмүүс нь яг зардлаа өгч ийнө үү? Эсвэл засгийн газраас одоо дааж ийнө үү? Ийм асуудал яригдаж байна л та. Ер нь энэ өмдөржүүлсэн бэлэн байдал зарласнаас хойш энэ вирусын асуудал яригдж эхэлсэн. Засгийн газраас нөөцсөн газаа бараг 10 тэрбум орчим төгрөг гаргаад явж байна. Энэ бол юуны төрөнд шаардлагатай юм эмнэлгийн хэрэгслүүд нэг өөрийн хамгаалах хэрэгсэл оншлуур яг одоо халуун цэг дээр үйл ажиллагаа явуулж байгаа эмнэлгийн онцгой байдлын бүх хүмүүсийн хамгаалалтад зориулсан гол төлөв тиймдээ энэ ихэнх нь явж байгаа. За гадны нэг иргэнд алтур ингээд дамжаад ороод ирсэн юм байж байгаа. Энэ хугацаанд бол бид бас нэлээд тодорхой хугацаагаар нь янз бүрийн арга хэмжээ авч хэрэгжүүлсний үрдэнд цаг хоц нь юунд байна гэхээр бид бэлтгэлээ одоо муу юм боллоо гэж бодоход бэлтгэлээ хамгийн дээдрээ хангай гэсэн энэ л одоо бүх хөрөнгө мөнгө цаг хүмүүсийн хөдөлмөрийг зарцуулж ирлээ. За одоо ингээд гадаад байгаа Монгол улсын иргэдээ бас юуны төрөнд зайлшгүй шаардлагатай байгаа шалтгаантай юм улсуудаа авчрах шийдвэрийг засгийн газар гаргасан. Энэний дагуу гадаад улсуудад байгаа манай дипломат төлөөлөгчдийн газрууд дээр бүртгэлүүд нь явж байна. Хүнийхэн тоо гарахаар хизээ ямар онгоц хэд удаа явуулах вэ гэдэг ингээд шийдэх ёстой. Тусгай үргийн одоо энэ онгоцны зардлыг бас энэ засгийн газараас гаргах уу? Яаж зохицуулах уу? Үгүй ер нь бол зардал мөнгө өөрснөө даа. Онгоцныхаа билетийг аваад ирдгэрэл ирэн штэ хүмүүс тийм ээ. Засгийн газраас энэ тохиолдолд гарах зардал нь юу гэхээр жишээ нь Солонгост бол одоо нэлээ өргөн дэгдэлттэй бас амаргүй байгаа. Тэгэхээр Солонгосоос ирэх хүмүүсийн хувьд тэндээ энэ вирусын халдвар авч үгүй гэдэг шинжилгээгээ хийлгээд ирэх юм болцол нөхцөл бид нэр тавьж байна. За ямар ч байсан шинжилгээний зардлыг засгийн газраас бас нөөцийн сангаас нөгөө мөнгнөөсөө гаргаад даа гэсэн ийм шийдвэртэй байж байгаа. Солонгосоос ирэх хүмүүсийн хувьд онгоцныхоо зардлыг бол өөрснөө заана даа. Та төрүүлээ штэ Солонгосоос ирэх гэж байгаа хүмүүсээс одоо шинжилгээ авах зардал нь бол засгийн газар даана гэж штэ. Тэгвэл бусад улс орнуудаас одоо ирэх монголчуудаас одоо тэнд нь шинжилгээ авах бас засгийн газар даах уу яах уу гэдэг асуудал байна л да. Төвхтөө нэг асуудал байна. За яг Солонгост нэгдүгээрт бол дэгдэлт нь их өндөр байгаа тийм ээ. Ирэхгүй ш нэг улсад хайрцан гомбоо нэг дор байгаа болохоор энэ шинжилгээнд орох юмуудын зохион байгуулахад бас боломжийн ийм зүйл харагдж байгаа. За бусад орнуудаас ирэх улсууд бол жишээ нь Москвагаар дараад юм уу одоогоор Токиоос Стамбулаас тийшээ тусгай үргийн онгоц нисгэлээ гэж бодоход тэнд бол тал талаас маш олон газраас хүмүүс сугалж хаана онгоц нисчин тэндээ л бүгэмж бол тэндээсээ л бүгэмж засрах юм ярьж байгаа шүү дээ. Тэгээд тэднийг ингэж та нар заавал шинжилгээнд орсон ба гэж шаардлага тавихад бол хэрэгжих тал дээр бол практикл дээр бол нэлийн төвхтэй юм байлээ. Тэгэхээр ямар ч байсан мэдээж одоо тэнд байгаа хүмүүс хэрвээ ямар нэгэн шинж тэмдэг илэрсэн бол заавал үзүүлсэн байх хэрэгтэй. Гадаадас ирэх монголчуудыг одоо билет авахтай зэрэгцээд бас энэ Монголд байх тусгаарлалтанд байх зардлаа бас төрүүлээд төлцөн байх юм шаардлага тавиад байгаа гэж сонссон. Ер нь бол тэгнэ. Тусгаарлагдж байгаа бол тэр хугацааныхаа одоо тэр тусгаарлаж байгаа байранд байх зардлыг бол өөрснөө даана гэсэн ийм зарчмаар ажиллаж байгаа. За одоогор хэдэн хүн тэрийгэ төлснийг би мэдэхгүй байна. Янз бүрийн асуудлууд бас гарч л байна гэл. Гэхдээ энэ дээр бол 14 хоног ийм тусгаарлалтанд байх хүмүүс бол тэр зардлаа өөрснөө төлөх ёстой. Тэгэхээр одоо онгоцор одоо ирж байгаа хэдэн зуун хүн биш үү? Тэгэхээр тэр хүмүүсийг одоо нэг дор тусгаарлалтанд байлгах тэр байр сав нь одоо хангалттай байна уу? Одоо байгаа хүмүүсийнх нь хугацаа дуусаагүй байгаа шүү дээ. Тэгэхээр одоо яаж зохицуулах вэ? Төрүүчийн хамгийн анхнд ирээ тусгаарлагдсан хүмүүс төрүүчээсээ гарч ийн.
За ер нь бол бидний тооцоогоор нэлээд одоо олон хүн гадаадасын тусгай онгоцуудаар ирэх чиглэлтэй байна. Тэгээ тал талаас л одоо бэлтгэл хангаал байж байгаа. Жишээ нь би сая хэлсэн манай дээрхэд 3-4 байгууллагын оролцоовч хоёрт нь цэргийн төв эмнэлэг тэр энхэн төлөө цогцлбор хоёр бол хүмүүс авч байгаа. Сая одоо энэ гаднаас олон хүн ирж магадгүй гэхээр бид нэр дахиад цэргийн хоёр байгууллагын та байр савыг суллаад бэлдээд өнөөгөлөөрөндө амнах яваад үтсэн. Төрөвч нь гараад дараачийнх нь ороод ингээд явахаар зохицуулж болох болов гэж бодож байна. Зөвхөн манайхч биш одоо жишээ нь дотоод хэргийн их сургуулийнхны байрыг бас ингээд суллаад явж байна. Цагдлын ерөнхий газрын харьяа байгууллага дээр энэ ажлууд хийгдэж байна. Хөсвүүд дээр хийгдэж байна. Ер нь зүгээр байт хоцолцсон зүйлүүд бас байна. Одоо улс орнуудыг харахад чинь ялангуяа их олон тоогоор өвчилсэн хүнд байгаа газрууд бол юм байр савгуулах нь өтгөөрөөсө спортын заалнууд дотор оруу тавиал тусгаарлал эмчлэгээ хүртэл нь явагдаад байж штэ тийм. Тэр болцгийг хэмжээнд одоо тийм олон хүн чарай ирэх шүвдэхгүй болоо гэж ингэж найдаж байгаа. Дэлхийн бусад орнуудад тархалт одоо буурахгүй энэ хэвээрээ байгаадах юм бол ер нь одоо энэ 20 цэрийн дэглэмийн хугацаа сунгах асуудлыг ер нь онцгой комиссээр судалж байгаа 9 газрын хүрээнд ер нь ярьж байгаа юм. Бид нар судалж байна. Яг нөхцөл байдал хаана яаж өрнжө гэдгийг маш сайн анхааралтай ажиглаж байгаа. Ер нь одоо энэ сар хагас шахуу хугацаанд онцгой комисс 11 удаа 12 удаа хуралдлаа. Тухайн нөхцөл байдал ингээл ямар нэгэн шин нэмэлт өөрчлөлт орох боломж бид нар хуралдаал тодорхой шийдвэр гаргаад явж байгаа. Хамгийн сүүлийн хурлаараа бас энэ онцгой комиссын дэргэд ажиллах шуурхай штаб гэж юм байгуулах шийдвэр гаргасан. Тэр нь өнөөдрөөс ингээд ажилд ороод явж байна. Тэгээ энэ бол таамаглаж хэлхийн аргагүй байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын хугацаад бас 2-7 хоног гар хугацаа байна тийм ээ. Тэгээ энэ хорн нөхцөл байдалтай уялдуулаад цаашаа сунгах хэсгээ шийднэ. Яг өнөөдөр сунгах сунгахгүй гэж хэлэхэд бол арай одоо би нэг л гişүүн шүү дээ тийм ээ. Ирт байна. Гэтэ бид нар бодолцчихлоо. Хэрвээ ингээд үргэлжлээд явбал яах вэ гэдэг юм аа ингээд бодож байна. Гаднаас ирэх монголчууд хэрвээ одоо ингээд асуумж явах худлаа бүгэлсэн тохиолдолд тусгаарлагдахгүйгээд худлаа бүгэлэх юм уу тиймэрхүү тохиолдол юу ямар хариуцлага тооцох вэ? Тий зөвчлийн хуулиар ч одоо хүлээлгэх хариуцлагууд бий, эрүүгийн хуулиар хүлээлгэгч хариуцлага гэж жишээ нь одоо ийм онц ноцтой нийгэмд хортой өвчнийг санаатайгаар тараасан хүнд бол бүр хорих хүртэл ял эрүүгийн хуулинд байгаа шүү дээ тийм. Сэжиг төрүүлэхээр газараар явсан бол тэрийг үнэн зөв мэдүүлэх хэрэгтэй байна. Энэ өөрөө бас өөрийнхөө өмнө, гэр бүлийнхээ өмнө, хайртай хүмүүсийнхээ өмнө, дусдынхаа өмнө хүлээж байгаа том үүрэг хариуцлага гэдгийг ойлгож яг л үнэн зөв мэдүүлж явах ёстой. Ямар нэгэн одоо сэжиг тэмдэг илэрхийлэл яаралтай мэрэгжлийн байгууллагад хандчих ёстой. Ер нь бол шийтгэлтэй гэдгийг бол бас тэр шийтгэлээрээ айлхтай юуны төрөнд биш. Би ч бас бусдын өмнө, Монголынхаа өмнө үүрэгтэй хариуцлагатай юм шүү дээ. Улсын